Улаанбаатар хотод анхудаага орчин үеийн бас шаардлага гэсэн стандартд нийцсэн бага уурын бичил төхөөрөмжийг далуу компанид эндэрт хэлж бас богино хугацаанд нийлүүлж байна. Энэ нь бол өнөөдөр яг олон улсад ашиглаж байгаа одоо бичил одоо мотор бага уурын одоо дизел одоо хөдөлгүүртэй. Тэгээд явган хүний зам талбай бол нийтийн эзэмшлийн гудамж зам талбайг одоо вакуум орчим үүсгэж сорж авах юм бичил төхөөрөмжийг өнөөдөр бид хүлээж авч байна. Инженерийн бол маш олон одоо нөгөө цэвэрлэгч нарын хөдөлмөрийн бүтээмжийг бол эрс одоо сайжруулна. За нэг одоо замд 2 км замд одоо шүүрээ бариад шүрддэг байсан цэвэрлэгч нарын бол ажлын ачаалал бол 3 дахин одоо хөнгөвчлөх юм боломж болцоо нэгдэв. Би энэ Улаанбаатар хот хөгжилтөнд 5 жил ажиллаж байна. Улаанбаатар хотын засагдрах анх ажиллах хотоо энэ 30 үеийн тоног төхөөрөмж бичил юу орно гэсэн. Энэ орж ирлээ. Өнөөдөр бид нар анхны энэ бичил төхөөрөмж хүлээж авч одоо их баяртай байна. Энэ бол ажлыг бол маш их хөнгөвчлж байгаа. Энэ чинь 8-аас 9-аас 10 хүний ажил баг хөнгөвчлж өгч байгаа хэрэг. Тийм болохоор бол энэ маш хэрэгтэй их гоё бичил төхөөрөмж оруулж ирсэн. Бүх өдөр толготой та нийслэлийн цэцэрхэг болон хотын цэцэрхэгчтэй баярлалаа хэлж байна.